Я сайн бацхан уу? Си яваас хойд бичлэг хийсэнгүү. Тэгээд бас завгүй байлаа. За тэгээд хүмүүсийн бас сонирхсан асуултуудад нь бас хариулт өгчшээ гэж бодоод энэ хүү видеого асуулт хариулт асуултд нь хариулж байгаа ийм бичлэг оруулаа. За тэгээд сонирхсан асуултуудыг эхлээд эндээс харъя тэг сэтгэлдлүүд гэсэн байна. За тэгэд фьючерс арилцаа хэрхэн хийх вэ гэдэг дээр за дараагийн бичлэгийг нөлөөж баяа. Баярлалаа. Гоё тайлбарлаж байна гэж байна. За баярлалаа. Анх orch байгаа хүмүүс тохиолгомжтой гэж харж байна. За ойлгоч ойлгомжтой байж чадчих ив л одоо миний хувьд бол бас үрд үний гарч байгаа нь тэр бах а. За ямар ч байсан тэгэд ямар ч одоо ойлголтгүй хүмүүсд л ерөнхийдөө зүгээр тайлбар маягаар хийж байгаа гэдгийг ер нь та бүхэн маань за ойлгох хэрэгтэй. За би ямар нэгэн сигнал болон одоо тийм зүйлийг аваагаар санхүүгийн одоо зөвлөгөөгөөд ч юм уу те. Тийм зөвлөлийг боллоо өрөөсөө үгүйгүй зүгээр Binance дээр яаж хэрхэн ажиллаж болох вэ тий. Тэгэд гар утстай хүмүүсд төрөлхүү юур анхаарлаа төвлөрүүлсэн. Тэгэ мэдээж бол надд компьютер байгаа. Тэгтээ компьютер дээрээс хийсэн бичлэгүүд энэ төр зөндөө байдаг. За тэгээд ихэнх нь бас компьютертай хүмүүс бай, компьютергүй хүмүүс байна. Тэгээд гар утсан дээрээ а аппликейшн татцсан. Тэгээд илүү хялбар ухраас тэрен дээр яаж ирхэн ажиллаж болох вэ гэдэг талаас нь бас жоохон тайлбар өгөөд ингээд аа явчих гэж удсан тэгээд бас хажуугаар нь нилээд их хүмүүс намайг ингээд бас бичлэг хийгээч гэдэс болохоор тэгээд ерөнхийн ингээд тайлбарлаад яаж ажиллаж болох те за хэрхэн юунд арилжааны арга барилтай болох энэ төргээд өөрийн за жоохон босноо тоорасаа арга бариласаа ингээд хуалцаад тэг нэг жоохон өөрийн жоохон багхан мэддэг мэдлэгээсээ ч юм уу жоохон хүмүүсд бас нэг тусд нэмэр болох уднас зөвлөөд ингээд явчихвал ус аа тд дөнгөж бүр анх сонирхож эхэлж байгаа анх сурж байгаа н крипто валют руу орж ирж байгаа хүмүүст бол аа хэрэгтэй биш магадгүй гэж бодоод за ингэ видеонуудыг дараалал хийж байгаа шүү. За тэгэд эхнийхтэй комментууд амжилт авчиж тийм ээ. За тэгэд баярлаа гэсэн байна. За депозит хийх арилжаа сан байна уу? Binance-аас яаж Tata account хийх юм болоо заагаад өгөөч гэсэн байна. За энэ дээр Binance-с бол л одоо яажч л бол одоо яаж л татаавалт хийж болох штэ. За хамгийн хялбар арга гэх юм бол за за ингээд таны Binance application байж гин за ингээд wallet руу гооч тээ. Wallet-ын дээр чи таны за spot гэдэг энэ wallet гэдэг чин дотор чин жишээлбэл танд Bitcoin байла тийм ээ. За Bitcoin байла гэж бодоход Bitcoin оо а маркет дээр очоод за биткойноо зарна. За мэдээж энэ үйлдэлүүдийг бол бүгдээрээ мэдчихэж байгаа. За тэгээд ингээд с юугаар харж байгаа л за энэ дээр ч юм уу спот арилжаанд орж гээд доор орцсон байгаа тоо ханшийн одоо хэлбэлзэл энэ доор явж байгаа бол зарх гэдээ шаардлага байна хөө тэ биткойныг аль болох одоо энэ all time хай хамгийн өндөрлөг цэг дээр очингуут за би 64000 төгрөөр зарнаа л гэж бодох хэрэгтэй. Эсвэл бовол 65000 төгрөг ч юм уу тий. За эсвэл бовол шүү урт хугацаанд бас даржулна. За та бүхэн зарим 60000 төгрөг авцсан хүмүүс байгаа бол одоо паник сел буюу одоо сандарч одоо ингээд зарж юу болохгүй алдагдл хүлээх хүлээж юу болохгүй. Энд ингээд доошоо унсан бол буцаа заавал эргэлт таараа. Зүгээр тэр цагийг хүлээ. Тэгээд таны одоо spot volatile дотор байгаа биткойноос чинь мөнгө данснаас ч юм уу хасагдахгүй таад нэгэн тлен дээр автсан учраас энэ дээр чинь байж л байна. За гихтээ хэрвээ та үнэхээр арилжааны туршлагагүй тэгээд эерн шинээр сурж байгаа тохиолдолд бол ийм л арга байгаа аюулгүй байх. Зарж юрсуу болохгүй. Буцаад хэрхийг нь хүлээ, ирээд дахиад дээшээ таны авсан үнээс дээшээ гарахыг нь хүлээх хэрэгтэй. Тэ? За одоо тааж жишээлбэл энэ найд авсан байлаа гэж үдээлдэ л до тийм э 55000 авцаа гэтэл дэшэ явна гэж одоо л энэ дэшэ явна 60000 лөх хүрхэн ашгүй унчлаа гэж утсан чинь эсэргээрээ доошо явцсан аа тэгээд одоо 50000 төр ирсэн байна дахиад ч доошо явах магадaltaй гэж байгаа бол зарчих уу яах уу гэд бодож иж магадгүй тийе юусууд их яарах юм байхгүй энэ бол энэ дээр ирсэн бол буцаад ирж л тарай цаг хугацааны л асуудал мэдээж эн бол л одоо мөнөө маргашгүй шууд ус н гэсэн ойлголт байхгүй гадуур за янз бүрийн мэдээ мэдээлэл үзəndөө явж гин тэ за тэр мэрэг гэх мэтчлийн тэднийг бас харах хэрэгтэй за тэгэд спот арилжаан дээр жишээлбэл та бүхэн энэ делекцийг бол дисктоп хэсгийг ингээд харж байгаа тэ а за би ингээд юм ярьж байгаад ингээд өөрчлөл ингээд сэтвүрэ сэтвүсээ өөрчлөл хазгаа явуучаад байгаа шүү тэгэд ингээд энэ нөгөө айгүйхэн нөгөө мэдээлэл учраас ингээ заримдаа бас темирхүү тохиолдлууд бол байгаа. За ямар ч вэсэн үнцэн гол нөгөө асуултанд нь ерөөсөө шууд ингээл хариулт авчих шиг тегээд би хазаагаад ингээл явчихад байгаа. За тэгэр та биткойноо зарцсан тий. Тэгээд зарцсан танд одоо тодорхой хэмжээний USDT wallet дотор ч байга гэж үзье л да. Одоо ингээ USDT байна. За тэгээд трийгэ та яах вэ гэхээр саяхан одоо энэ P2P арилжаа буюу одоо ингээд нөгөө USDT-г ээ иргэд хоорондо хвь хүн хоорондо ингээд одоо та жишээлбэл батас дорж руу бат та жишээлбэл одоо USDT-г зарж болж байгаа шууд хвь хүнд одоо ингээд зардаг юм одоо трейдинг юм бүтээгдэхүүн одоо ингээд гарсан байна. А энэ бүтээгдэхүүнд нь жишээлбэл манай MNC Монгол мөнгөөр одоо я арилжаалж болдог болсон. Жишээлбэл энэ bamboo гэдэг хүн бол одоо өөртөнд байгаа USDT-г зарах гэж ах шиг байна. Ада энэ бол та ол авах гэж байгаа тохиолдолд USDT-г худалдаж авах гэж байгаа тохиолдолд бол buy таар дарах тийм ээ энэ buy гэдэг нь сонгох ёстой. За зарах гэж байгаа тохиолдолд олуус sell тийм ээ. За Одоо энэ бол та худалдаа USDT зарх гэж ан худалдаж авах гэж байгаа учраас энэ хүмүүсийн зарж байгаа энэ бай гэдэг дээр аа сонголтуудын жишээлбэл энэ тооны хатнаа гэдэг энэ за одоогийн ханш нь 2945 төгрөгөөр бодоод USDT зарх юм байна аа. За энэ USDT-ийнх нь нийт одоо байгаа энэ USDT-ийн бол энэ 236 доллар байгаа юм байна. За тэгээд нийт дүнлгээ нь бол энэ 683240 төгрөг байх нэ. За энэ төгрөгийн логоныг урдаа байжин тэ. За гэх мэтчлэн ингэж. За энэ би P2P арилжаа буюу одоо ингэж юугар хэрхэн одоо дата болчих тусад нь видео оруулна. Тэгэхэр та бол одоо USDT юм уу, донд биткойн байгаад ямар нэгэн за крипта зоос байж байгаа трийг нь стейти болгочихсон буцаага татах гэд мөнгө олох гэж чадахгүй байгаа бол за энэ арилжааг бол хий нэ за энэ арилжааны талаар маш их видеонууд ер нь бол байгаа би баг илүүцсэн болов би л энийг хийх нь гэж бодоод байгаа тэгэхэд youtube дээр та бүхэн сай хайх юм бол а энэ pitop арилжаа нэ бичлэгнүүд бол зөндөө үйлээ тэгэхэд тийндэс үзээд бол ер нь хөөд ойлгочих боломжтой шүү Тэгээд одоо цаавал долларын данс бол а ашиглах шаардлага байхгүй болчиход байгаа. За тэгээд энэ дээр buy гэдэг дэр нь энд ч байжин тийм жишээлбэл за энэ sell нэнтэй байжин та USDT тгээ зархаж байгаа бол одоо юу sell гэдэг дэр дарчин. За тэгэл одоо эндээс хөдөлж авах захиалгууд жишээлбэл байжин sell захиалгууд тийм э. За ингээд buy захиалгууд нь байжин. За ингээд buy гэдэг дэрнэн дэрн жишээлбэл та а зарж уулах юм байна. А селдер нь хадталтаж авах уулах юм байна. Жишээлбэл энэ хадталтаж авах сонорхолтой хүмүүсийн захиалга байна. Бишээ. Сел буюу тэ зарж байгаа учраас та энийг аа юулээ хадталтаж авна. За энэ дээр нэг жоохон толгой өргөчлөө шүү. Уучлаарай. За тэгээд энэ бичлэг 2 3 янзаар зөндөө бичлэг байлээ. Та бүхэн YouTube дээрээ сайгад утсх юм бол аа за энэ яаж хийдэг талаар бичлгүүд бол ингэ байлаа. За тэгэл та бүхэн одоо би дараа нь хэрвээ сонирхчийн үл энийг тусдад нь бичлэг болгож оруулая тийм ээ. За тэгээд цагаан өвд яхав. За дараагийнхаа асуултанд бол ерөнхийдөө хариулъя. За мөн шөө яаж та яаж одоо жишээлбэл мөнгө болгож авах вэ тийм байнас одоо юугаар татаж авах вэ гэхээр өөрт байгаа криптого зарад эсвэл ам Монголын одоо бирж уух нөгөө TradeMR TradeMN руу а криптог шилжүүлж байна тийм XRP мөн Litecoin хөдлөж аваад одоо энэ дээрээс Litecoin хөдлөж авангуута Litecoin аваад за автсан тийм э авчлаа за тэгээд ингээд wallet руу очоод за эндээсээ та withdraw буюу татан авах ут ин гэдэг дээр дараад за ингээ дарчин. Тэгээ дарчингууда мэдээж криптогийн сонгоод за энэ дээр жишээлбэл та USDT гэдгийг нь сонгоод ч юм уу тий. За юу ячвална? Litecoin гэдгийг сонгоод за тэгээ trade-ийнх хайгийг эн дээр орууж өгöd тетрэдэмэн рүү шилжүүлээд тетрэдэмэн дээрэ зарад данс руугаа татчих авдаг. Ер нь бол одоо энэ арга чи хуучин арга байсан учраас нэг ихээр одоо баг ашиглах, баг шал дэмий. Одоо шууд ерөөсөө энэ P2P буюу энэ арилжааг л сурчих хэрэгтэй шууд энэ арилжааг хийхлэх бол зөндөө байлээ. Тэгээд энийг бол одоо сураад очих юм бол заавал долларын данс ашиглах шаардлага бараг байхгүй болж байгаа. Тэгм учраас одоо энэ дээр а тусгайлан би нэг бас видео бичлэг а ер нь бол хэрэг сонирхчийн хэвэл оруулъя за ингэж болвол яаж болох нэ мөнгө татж авч болно нэ болгоно за дараагийнх нь сайн ба ну пэрэс яаж байнас руу яаж татж авах вэ гэлж байгаа чээ за байнас усд яаж татаж за фейр дээрээс жишээлбэл та одоо фейрс хэрхэн одоо яадаг депозит бичлэг хийж татаж авдаг бичлэг бол бас зөндөө байлээ. Та дээр сайн YouTube-ээс хайх юм бол тийм бичлэгнүүд бол зөндөө байлээ. Тэгээ тэрийг бас мен дэлгэр пернлэ гэдээ та тэндээс болвол тэр бичлэгийг үзээд одоо би жишээлбэл танд нэг комент төр үлдээсэн санаа гадах юм тийм эм туул туул л өө, тийм тэр YouTube-ийн YouTube а суугата тэр нэг их ч байгаа. Тэгээд тэндээс тэр бич нэг ч энэ төр бичлэгнүүд ээр зэрхэн татаа агуулт хийдэг тухай бичлэгүүд бас байдаг байсан баха. Тэрийг үзьх юм бол босоо ойлгах баха. За линкэр чинь яаж бүртгүүлэх вэ гэж за дискрипшн хэсэг боё одоо ам youtube чаналын маань одоо ингэж youtube чанал руу орохоор за description хэсэг одоо чинь аль нэг видео руу орох за энийг үтсэн гэж үзье л да тийм э за энийг үтсэн гэж үцсэхэд аа ингэж description хэсэг нь энэ байл л да та одоо энэ дээр ч юм уу дараад за ингэ дээрэхээр аа ингэ дээ миний одоо энэ линк нь гараад ирж байгаа. Тэгээ энэ линкээр бүртгүүлж болно. За өөр цааш яагаад боломж биос яг оо коммент төрч мөдтэйч болно. За тэл юм олборсон би энэ би буцаж дансанд орох 14 хоног дуусаад орно чинь зүгэр л тилэм олборлцоход буцагаал дансан чи би энэ би чин орчин яг тухайн аа одоо хэд хоногийн стаки зарлагдсан терэст 30 хоног үлээ 15 хоног орч байна үү те тэр хоног орол 14 хоног ороч байна тэр үгээрээ дуусаад тэгэл буцаад борчноо за уцаа өгөөч юм асуух гэсэн юм а за уцаа өөх боломжгүй за миний телеграм хаяг бахаа тэгээд аа хов чат буюу телеграм хаяга би каметис гэт нь үлдээсэн байгаа. Тэгээ тэрүүгээр нацтай харьцаж болно шүү. За т энэ одоо э Telegram хаяг энд байж байна. За stack хийх арга зааж өгөөч э. Ethereum-ыг. За Ethereum зүгээр хэрвээ Ethereum stack хийгээ зарлагдсан тохиолдолд бол stack хийж болно шүү дээ. За тухайн одоо энэ Байна сасч юм уус бол өөр та ямар нэг юм бийж ашигладаг бол тэн дээр чин staking зарлагдсан юм жишээ бол А тэндээсээ stack хийж болмоо. За тэгэд анх хийж чухал зүйлийг зааж өгсөнд баярлаа гэж байна. За бас юм ойлгох та бүхэн бас нэлийн ойлголт мэтэл авч чадсан болоо. За барьлаа аккаунтаа яаж аккаунтаасаа яаж мөнгө гаргаж авах вэ? За энэ бол төрөө би хилтсэн байгаа тий. За USD данс яаж нөхвэй? Мөнгө үүлтэй чинь яаж болох вэ? За USD данс одоо баг заавал нэг шаардлагагүй болчихж байгаа хөхгүй. Ингээд P2P гэр ажиллаж хийж байгаа учраас. За ингээд ингээд ингээд. За маржин гэдэг нь юу юм бэ? Хоронт нь яаж хөрвүүлдэг вэ гэж юм. За маржин гэдэг нь маржин а за ругач. За энд арилжааны юм сонголтууд байгаад байгаа тий. Homes ругач. За энэ нэг маржин энэ дээр байжин тий. Isolated маржин гэдэг энэ арилжаа ингээд энэ бол ул яадаг вэ гэхээр зээл авдаг байгаа шүү. Одоо зээл авч а арилжаанд ордог та. Жишээлбэл одоо Binance-аас зээл ав танд а та 150 танд 100 доллар байлаа гэж бодход 100 доллар дээрээ за хэрвээ та 100 долларыг нэмж аа нэмж ото 100 доллар зээлж болно. А 100 долларыг буцаагаар барьцаан тавиад за тэгээ хэрвээ та мөнгөө алдсан тохиолдолд таны 100 долларыг шууд ба, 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 байнас бол буцаагаад авчна авчин. А тэгэд хэрвээ та ашиг олж чадсан болвол зээлсэн 100 долларыг ашиг алса төлөөд таны ашиг ч үлднэ гэсэн үг. Тэхээр та а танд 100 доллар байгаад байдаг фьючерс арилжаанд ч юм уу аль нэг арилжаанд фьючерс маягийн одоо арилжаал л тоо тэгээд зээл авч л одоо энэ 10x буюу уржуулж орж байгаа тэрэн дээр одоо жишээлбэл та зээл аваад боо руу буюу одоо ингэ зээл аваад орчиж байгаа тэгээд 100 доллар чинь багдаад байна гэж үзээд тэгээд индэн дэс мөнгө олдохгүй байсан чинь нэмээд яг уу за 100 dollar Binance-аас зээлээд 200 dollar болгож хаад 200 dollar-ороо за 5x ч юм уу 10x ч юм уу ингээд арилжаа хийхийг а маржин арилжаа гэж байгаа юм аа их байна уу тэгэхээр энэ бол амар хэрэглэлттэй арилжааах байхгүй за маржин арилжааны төшөө зөндөө дотор нь ингээд янзурын юм бага кросс маржин айс лэттэй тэгэхээр энэ бол юу вэ ерөөсө өрөнд ороо дуусна та хэрвээ таны таамаг буруу байгаад за жишээлбэл энэ би энэ би дээр ярил тэгээд 515 та байно автогийн аншин сел за ингээд баа ярилжаа энэ хоёр нь одоо ингээд 514 515 дээр хилбилцаа явж байна за эндээсээ ер нь маргааш гээд доошогоо унана гэж үзээд та шорт арилжаа хийчдэг а гítэл энэ нь эсрэгэрэ 530 40 гээд явчихын бол та алдагдтал хүлээгээд тэгэхээр таны зээлсэн нөгөө 100 долларыас да чинь аа алдагдлаа та хүлээгээд ингээ өрөнд ороод яваад ийн гэсуу за та тэгээд өрөнд орж оржгаад за 50 долларыг алдагдтал хүлээгээд за боллийг арилж чанаас арилж байгаа хага гарна та нэгэнт л 100 доллар да зээлсэн бол та 100 долларыг буцааж төлөх ёстой а тэгээд 100 долларыг да аа төлөхөстэй учраас танд үндсэн данс чинь 50 доллар байгаад байдаг. Тэгээ 100 долларын төлч чадахгүй байгаад энэ та тэгэхээр өртөө үлднэ гэсэн үг. А хэрвээ удаан энэ чих хугацаатаа 14 өдөр 7 өдөр байноу. А тэгээд хугацаанд нь тухайн тухайн хугацаанд нь буцааж төлөхгүй байх юм бол таны үндсэн данс нь тах одоо аль нэг крипто байна уу юу гэдгийг тэр бүр чинь бол шууд бодоод авчдаг байгаа. Тийм болохоор энэ бол шал деми маржиныг бол ерөөсөө ортолдох шаардлага баггүй. Тэгээд ямар нэгэн торшлохгүй арилжааны мэдлэггүй тийм хүн бол энэ маржин нэртэж идэлөө ойрточ хэрэг баггүй. Энэ тухай мэдээт хэрэггүй. За тэгээд яванда зүгээр үндсэн спот арилжаа боיו худалдаж аваад дараад буцаагаад одоо хямтхан байхад нь аваад үнд орохт нь зардаг арилж байгаа төлхөө сураад аа тэгээд адлагчаад ингэж явсны дараа боллоо а шич хэрс арилжаа. За энтер лөө ингээд сонирхоод орж боллоо. За тийм байдаг баа шүү. За мөн энэ дээр э БТТ-г BTC болгож болох уу? Койно сэл хийгээ зархаар мөнгө нь хаана ортыг ямар хэлбэрээр байж байх юм бэ гэдэг. Зархаар ч тэгэл юу стейт та ямар хослолоор зарж байгаа. Тэр үгээр ч нь л а үнцол волт төр чин орно шүү дээ спот волт төр чин жишээлбэл энэ за одоо яг гоо тань одоо хэл харж байгаа ptt гээ чин хараа л та хаана за энд байна тийм э энд доор энд байна за би жишээлбэл за энэ дээр хосол гэж юугаар яриад байгааг гээ чин тайлбарлаад өгч шээ ptt за ингээд дараа нь зааин биттиг бүгдээрээ байгаа зин арт нь байгаа энэ bryl trx bnb try euro usdc tusd busd usdt гээд энтэй ч н хасалт байгааг л харуулж байгаа за тэгээд usdt гэдэг чинь stable coin шүү дээ тогтуртай байдаг 1 доллартай өргөлдж тэнцгэр бүтээгдсэн гээд өмнө нь ярьжсэн тэгээд за тэгээд энэ хосдол гэдгээр сонгоо За тэгээд энийг одоо жишээлбэл зарлаа гэж бодход таны үндсэн волдруч чин спот болтруч нь орчноо тэр зарсан учраас та USDT-ээр зарж байна гэсэн үг. USDT-ийг байгаад та арилжаа хийхэд BTТ-ийн авмараа бол ул USDT-гэрээ авлаа BTТ спот руу ололтруч нь орно гэсэн үг. Энийг л хослол гэж яриад байгаа юм шүү дээ. За Тэгэд энийг BTC болгож болох уу гэж байна. За та BTC шууд болгож болохгүй. Тэгэхээр энэ ул -ул, ца, бол за convert хийхийг яриалах шиг байна. За convert хийх вэ гэхээр more хэс рүү, дэлгэц рүү өндсөн home хэсгүүдэрээ дараад more руу ороод за энэ дээр convert бичин тэ я convert руугаар даравлаа. За энэ дээр чинь жишээлбэл чэ BTT гэж байна уу? Search хэсгүүдэрээ ингээ хайчи BTT ти за байжин за тэгүн гут за битсигэ битт болгож болох нэ энэ үндсэн цэсэнд байгаа зооснуудыг зөвхөн одоо хөрвүүлж болно гэсэн үг тэгэхээр энэ битси битт ягт чинь энийг өөр харагдж байгаа гэсэн үг за ингээд танд битт байгаа болвол за тухайн үед битт чинь нөлөө өсөөд эсэргээрэ биткойн жоохон үндсэн байх үед за цааш уухан биткойн болгоч болно тэгэ биткойн өсөөд битт унагут за би тт болго тав л ингээ арилж байгаа бас хийж болох юм тэгэхээр эндээс тухайн одоо золсо криптого койнод шилүүлэх үгээр үржүүлэт ингээ ахиулаад яваад очих нь ээ за мөн энэ дээр арилжааны энэ дээд талын хэсгүүдийг бас анзаарах хэрэгтэй конвертер заавал моор гэд ордох шаардлагагүй энэ дээр шилхэлл конверт гэ байжин тэ за энэ маржин гэд байжин фиат пи ту пи гэж байжин за үнэхээр А бас нэгэн зүйл дээр жишээлбэл долларынхаа үнөքөр одоо бүх баталгаажуулалт юмудаа хийцэн карта холбож чадахгүй а гítэл минийх дээр энэ байгаа гредит дебит карт гэдэг нь ингээд гарч ирэхгүй ингээд харагдахгүй байгаа тохиолдолд байга хүмүүс байвал за энэ дээр Монголоос энд нэг юм анзаарх хэрэгтэй бас нэг сануулж хэлэхэд зөвхөн Paynaс Монголоос Visa картыг дэмжиж байгаа юм байна лээ за Mastercardыг болохоор ерөөсөө дэмжихгүй байгаа. Монголоос Mastercard-ыг тэхээр танд ямар нэгэн олон улсын долларын Visa card байвал байнас бол асуудалгүй гэдгийг ойлгах хэрэгтэй. За тэгээд таны одоо дилгэсэн дээр яг энэ зүйл харагдахгүй байгаа үед за жишээлбэл market-с рүү ороод аль нэг coin-ийг та хөдөлж авах гэж байгаа. За жишээлбэл шууд эхнийх нь BNB гэж бодъё л до тий Binance coin. За тэнгуут за ингээ байгээд арчина. Бараад ингээл орчин гоот эн дилгц чингэ гүнцэндэ харагдаж хагад энд нэг долларын зурагтай энд нэг жижиг гэн зоосны юу байна тийм ээ. За энэ дэр дарчна. За ингээд дарангуут шууд энэ кредит дебит карт гэдэг чин ингээ гараад ирж байгаа маа. Тэгэхээр энэ дэр та дансны мэдээлэлээ оруулаад за тэгээд шууда карта холбонгуутаа тэгээд шууд хөдөлთა аулт хийж бол болох нэ. За ингээд а бас ийм боломжууд байна. Тэгэад өөрчлөнгөө бас юу хэлгийг бодчихъялаа та. Тэгэад бас ингэтийн видео мартаад явчихна бас. Та тэгэад ухаад юу ягаа гэвэл зөндөө юм байна. Ингэж ярихаар ингээд зөв бараг 23 минут баг хав хэмжээний юм ярихад л 23 40 минут баг болоод байгаа учраас тэгэад залхахгүй тулд богино хэмжээний видеог оруулж хахар шийдтсэн. Тэгээд энэ удаа бол яахав асуулт хариултандгээд яа хариулт авчих гэж байгаа учраас аа цохон нуршаад ярьцсан боловчлаа. За тэгээд ерөнхийдөө ойлголт авсан бол бол бас тэгээд та бүхэн бол лайк дараарай. Тэгээд та бүхний бас энэ а саиг голон энэ subscribe за мөн ингээд комент төрч н урамшаад дара дараагийнхан видео хийх үе хаах уу хөшөө цааша ямар мэдээлэл одоо мэдлэг өхүү тэ өөрийнхөө одоо чадах мэдих зүйлээ харамгүй цаг цаваа гарган одоо хич юу яах уу гэдгээ бас шийдэх бах да хэрвзай нэг хүмүүст үрэхгүй техэрэггүй гэж байх юм болол би нэг цааш таагаад нэг уучралгүй нэг видео хийгээд тах сонирхол бараг байхгүй. Тэгээд зөөр яах уу хүмүүс гоогад тасан болохоор нуллаа хийжгаа тэгээд тэг ямар ч байсан одоо нэг өөр нэг хувийн зөвлөгөө өгөхд бол зал а тэр маш их мөнгөөр бол ерөөсөө одоо югдгийг фьючерс арилжаа болон янз бүрийн төр леврэжтэй арилжааг хурдтай арилжаа нэвтрүүлээд ураг шаардлага багхгүй та их л сайн судал тэгээд суралц хүмүүсийн одоо хэлж байгаа зөвлөөд яг маш анхааралтай сонс энэ тиндээс мэдээллүүдийг цуглуулж үз за тэгээд свин трейдерс гэдэг их мэгийн одоо дискорд руу За тэгэл мөччингийн хэлж байгаа ярьж байгааг сайн сонс энэ тийм хүмүүс юмдаг одоо трейд руу зөндөө байна тэгээд тэдний зөвлөгөөнүүдийг маш сайн даг хэрэгтэй эцсийн эцэст а хүн бол ер нь өөрөнгөсөн арга бариллал олж авах юм өөрөнгөсөн одоо үндсэн одоо трейд хийдэг арилжааны арга барил үндсэндээ өөртөө өөрөө өөртөө суулгана тэрэнд өөрөө өөртөө суулгахын тулд танд мэдлэг хэрэгтэй мэдээлэл хэрэгтэй Тэгэхээр аа айгүй эрл чаагуулч тэгээд айгүй юмнд одоо ирмэлцдэг те сурах гэдэг сонирхолтой байх хэрэгтэй. Тэгэхгүй а зөвхөн мөнгө толгодо ашиг бодож одоо жишээлбэл орох юм бол айгүй их зүйл алдна шүү. Тэгэхээр одоо шууд одоо энэ мундык одоо их мөнгө олцсон хүмүүс шиг шууд л одоо ингээд үнэхээр олж болдгийм байна гэдэг. Жижиг гэн жоох юмны ашиг хараад жоох юмны өнөрн дээр А ороод л ингэж яваад байвал алдагдлаа айгүй хүлээдэг. Тэгээд айгүйх шатдаг учраас туршлах хэрэгтэй. Өөрийнгөө төлөвлөгөөтэй байх хэрэгтэй, зарчимтай байх хэрэгтэй. Тэгээд арга байрл гэдэг юмныг одоо өөртөө бий болох суулгах хэрэгтэй. Дээр нь төвчээртэй байх хэрэгтэй. Мон одоо сэтгэл зүгээр айгүй чанга байх хэрэгтэй. Энэ тэ паник буюу одоо ямар нэгэн шокнт орох тийм ихэвчлэн орж болохгүй эрсдлээс өөрөө урьдчилан сэргийлэх чадвар суях хэрэгтэй. Тэр нь бол аа эрсдлээс өөрийгөө хамгаалж яах вэ гэсэн үг тийм сэтгэл зүй. Тэгэхээр тэр зүйлүүдийг яаж өртөө би болгохдаг дот, вэ гэдэг ингээд цаашаа ярих юм бол д детаалчлаад нэг үрчлэн би бол зөвхөн өөрийнхөө арга барил дээр өөрийнхөө жоохон одоо энэ мэдлэл өөрийнхөө л одоо олж мэдчихэж байгаа энэ өрийн арга барил мэдлэгээсэл хуалцж байгаа шүү. Тэгээ надаас мундууд бол зөндөө байгаа. Тэгээд бодвол би бол дотор бодохтой тэгжээ. Эдгээр одоо мундык трейдер зэрэг харж авах бас. Ер нь бол ерөөх их зарчим нь яг л адилхан. Өөрөнгөсөн арга барил би болгоод тэр трийгээ одоо яг л гарт жанжин шугама бариад яг тэрүүгээрээ явж чадах юм болол амжилтанд хүрэж чадаж байгаа юм ер нь, нь тэгэр, бол хараад байгаа. Тэгэхээр та бүхэн бол яг team байх хэрэгтэй. Нэгдүгээр нь бол юу вэ? гიშлэх вэ гэхээр сэтгэл зүй чухал. Тэгээд өндөр ашиг харж болохгүй зөвхөн сурна, сурахын тулд орох хэрэгтэй. Тэгэд энэгээр өөрөө би сураад юу хийж болох вэ? Ирээдүйг өөрөө төсөөлөх хэрэгтэй. Тэг мэдээ мэдээллүүдийг цуглуулдаг байх хэрэгтэй. Мөн төвчээр та байх хэрэгтэй. Заа мөн араас нь тууштай байх хэрэгтэй. За тэгэл маш их юм байна да тэгээд ямар ч үсэн миний хувьд бол хэрвээ ингээд хүмүүс таалагдаад ингээд блог маягийн юмрхүү видеог одоо ингээд хийвэл хүмүүс таалагдаад ингээд хэрэгтэй байна гэх юм бол тэгээд баг багаар ингээд johoon jichigin medeellel uguut inged videonuud hiigeed yavh yavya gej uutj jaa shuu. Tgeed ta bukhin sdtigdllee ulteegere. Za. Yaamar chilsun bayarlaa tgeed like share hiigere tgeed bi bus description hisekte basl mun. Za tgeed oori khon linkiig orolchii ta bukhindee tiregere baynaast da burdguuln bolovt omnokh videonuudyig uceree. Tgeed ах басаа одоо жишээл бол криптод бол зөв хөл байр суура анханасаа зөв хөлөө олоод явчих юм бол ер нь бол бид нарт бас ирээдү байга гэдгийг бол бас хэлмээр байна. Шантарч болохгүй. Тэгээд шунал гэдэг зүйлээ бас барьж сурах хэрэгтэй. Шунал ерөөсөө байж болохгүй. Шуналтаж болохгүй. Шуналт гэвэл ер нь бол алдаа тусан. Тэгээр яг гэвэл нөгөө хүмний өөр сэтгэл зүй болон оюун санаа гэдэг зүйл чинь бас аа та сэтгэл хөдлөлөс их хамаарч байгаа emotional тэгэхээр айгүй их мөнгө болол за та нэг 10000 долроор да ливрэж төвшөрхтэй арилжаанд ороолаа за нэг удаа 15000 долларын ашиг хийчихсэн тэгэхээр ингэж болж байгаа юм чинь таны талд тархинд ийм юм орж ирэн за би өшөө их мөнгөөр авах юм бол ус бүр их мөнгө олж болохоор юм байна гэдэг ийм атхаг одоо юу гэдгийг муу санаанууд юу н орж ирдэг тэрийн тэндээсээ өөрийгөө харны тин хянч контролдоч сурах хэрэгтэй тийм байж болохгүй та яг арилжааны төлөвлөгөөтэй байх хэрэгтэй арга барилаа олох хэрэгтэй миний хувьд бол яаг түвээгээр юусо шондгоо яг өдөрт та жишээлбэл би өнөөдөр өдөрт хитэн хувийн ашиг олохстой за тэрийгэ барьж чадчих ивэл болоо цаашаа хэдийг олох вэсэн ч хамаарахгүй хайдаг Тэгээд арилж санасаа бол тигээ гарчдаг. Тэгээ маргааш дахиад орник удаан сух шаардлахгүй. Заримдаа орохгүй. 2-3 өдөр байна. Тэгээ мэдээж хэрэг мэдээж алдах юм байна. Онох юм байна. Тэгэл алдаж оноод ингээл явж л байгаа. Тэгээд а энэ дундаас ч мэдээж хэрэг хүн айгүйх сэтгэл зүйн туршлага сууна. Тэгээд баг цагаар өөрийгөө бэлдэж иклэн. Тэгээд өөртөө байнгын анализ хийдик болно. Өөрийгөө контролдож сурна. Өөрийгөө ялж сурна. Тэгэд ихм байна даа. Тэгэд ер нь бол дэммо аккаунт дээр бас хүмүүс их арилжаа хийж байна. Яг дэммо аккаунт real одоо яг бодит энэ аккаунт хоёр бол арилжаанд орох хоёр. Ер нь бол миний хувьд бол шал өөр гэж боддог. Сэтгэлзүн хувьд яг гээд үл яг үндсэн мөнгөөрөө хүн орц учраас тэр дээр айгүйх ач холбогдлогч байнга тэрийгээ одоо чаартыг бол контролдж идэг. Тэгэхээр тэн дээр одоо хүмүүс сэтгэл зүй болоо айгүйхээр өөрчлөгдөж идэг янз янз болдог ингээд савлгаа үрчээд сэтгэл зүйн савлгаа жоохон доошлон гутналаа одоо ингээд яана гээл жоохон дээшлэхтэн л одоо бас яана гэдэл одоо шорт бай орлож лонг арилжаан шорт арилжаанд орц тохиолдолт болоо тэ тэгэхэр бол хүм яг зөрийн л аккаунтн дээр л өрнөн сурах хэрэгтэй гэж би бол боддгийн тэгэхэр таны хувьд бол крипто дээр боломж бол тэр байх надад тэр крипто дээр та 1 доллараар ч оржулна тийм ээ 5 долллаарч орч орчулна. 1 долллаар үнэхээр та ливрэжтэй 5x-ээр оролт оо. Тэгээд 1 долллаа 10 долллааран дансаа цэнгэлчгээд тэг нэг долллаа зөвхөн тоглолт хийнгээд тоглоод үцэлдэ. Одоо 1 долллаа 2 доллар болгож үц. 2 долллаароо дахиад 2-ыг долллаа 2 доллар болгоход тэг ингээд 2 долллаароо дахиад тоглож үц. Тэгээ 2 долллаароо дахиад хаалт нугасаа. Тэгээд 10 долллаасаа дахиад 1 долллаа оруулаад дахиад тоглож үц. Тэгээ эн чин баг багаар танд өөрийн гэсэн хоринт юу туршлагыг бий болгоно. Тэгээд эн дээр танд юу хэрэгтэй вэ гэхээр нөгөө мэдлэг хэрэгтэй болно. Одоо чартуудыг уншиж чаддаг болох, техник шинжилгээ болно, индикаторууд хэрэгтэй болно. Одоо би зөвхөн энэ гар утсан дээр л ярьж байгаа шүү. Тэгээ мэдээж би бол компьютер дээр суудаг. Тэгээд энэ гар утсан дээр тайлбарлаж байгаа учраас тэгээ индикаторуудыг яаж унших хэрэгтэй юм те ингээд эдрээ одоо юу юм тэ эн чартаа яаж уншдаг юм яаж харах в техник шинжилгээ яаж хийх в сүүр шинжилгээ яаж хийгэд айгүйх мэдлэг юм шаардна тэгэхээр тэрний тулд ягаад ота хамгийн түрүү заавал эхлээд мэдээллүүдийг олж авах ёстой эхлээсэн сурчаа дараа нь урах хэрэгтэй гэж зөвлөж байгаав яа гэдэг чинь юм очиртай за тэгээд л ота өөрөнгөсөн цагийн одоо харалтуудыг бий болгон та одоо ойрын богино арилжаанд орж байгаа бол өдрийн арилжаанд те а орж байгаа тохиолдолд бол ингээл хэрхэн одоо техник шинжилгээгээ хийх үү за одоо тэгэл яаж одоо зургаа зурхуу, trend line-а яаж татаху гэдэг л зүндөв юм байгаа л та тэгэт сурах юм бол маш их баа га тэгэт айгуух сурах материалууд бол ер нь бол Facebook-ээр YouTube болон Facebook group-удаар зүндөө байн за мөн айгуу Одоо гоё а мундык трейдеруудын тэр сургал буруулт нь бол 10 гоо суух хэрэгтэй тэгээд үнэхээр та одоо өөртөө цаг зориулаад мэдлэг олъё гэж бодож юм л тэр эдгээр одоо мундык хүмүүсийг бол тахын зүйтэй шүү. За миний хувьд бол зүгээр энэ тодорхой хэмжээний анхан шатны хүмүүст суур одоо мэдлэлээг бол өгж байгаа гэдгийг л ойлгорой. Тэгээд би Ямар нэгэн сургалт мөрөлт бол ямар ч юм тийм явуулдгүй зүгээр мэдээлэл өгөө дан ган шатны суурьийн зөв тавиад ингээвч явуулчих гээд боддог шүү. За тэгээд анхаарал тавьсанд баярлаа. Тэгэхээр мөн мэдгүй нэгэндээ лайк, шир тэгээд дамжуулаарэ тэгээд за мөн даа мөн отаа суха асуултаа дахиад байх юм бол коммент төрөгээр би чадхаараа тус тусд нь нэг бүрчилэн деталчилж видео олгож оруулахыг бодноо. Жилаа баярлаа тэд дараагийнхаа амжилт хүсэж байна. Түр баяртай.